Сагаалгын таван ам татнаар том цар дүүрсэн цантай мордоор уяа шон дүүрсэн гой зочдоор хомиртал алгалсан гол усаараа нэг морьтой тэмээтэй хөшөлдсөн Монголын цагаан сарын баяр төлдрүүдийн дурш морлон саадсан олны хөл хөгжөөн тасрахгүй. Амар ирж золгосон хэн хүний алган дээр альчуур хавдаг тавилсаж өөдөө дээшээ хилцэн. Баргийн хүн чилэх сар шинийн цагаар баярхаж гүйцэдэг нь хадаг дэжид. Жаалхан бор гэртээ тавгорхон малтайсан жавар салхинаас нууцгай их зараагийн бууцсандсан өндөр насыг бодсон хүмүүс давхиулж очиход өргөж барьдаг ганц юм нь торгон цэнхэр хадаг. Ямаа голдоо цөөхөн малтай айл төчнөн хадаг яаж ч олдгийн ялгана гэж байхгүй. Сар шин хуучиртал яг л бүгдэд нь яаж ч хүртээж түгээдэг юм зайлуул сайхан номхон морион хадагнаас өгч өгсөнлгэн сарвандан үлдсэн бөгжийг хадаг болгошгсанлгэн сандарч дутуу гуцуухан суудаглгэн сар шинээр бол баадсар байна хадагнд өмбөж дуулдан миний л мэдхийн бүр настай болтлоо мэндийн цэнхэр хадгаан түгээсээр л өдөлсөнсөн бүрээсэн цоорч гэрн навсах тусам бүр шин хадаг бүр олон хүнд бүгдэд нь ёс мэт өгч суух болсонсон зөөлхөн цэнхэр хадгаан дэлгээд айсуу яваа буурай минь зөндөн олон зүсгэлтэй удган мод шиг л харагдана. Энэ хадагны сүүлчийн утсыг онготол эмээгийнхэн хойноос маань хэлж яваарай гэж гуйна. Илбийн орчлонг хадаг шиг бодсон эмгэн буурал их зараагийнхаа бууцсан өнөөдөр алга буцаж хөөрхий. Алтан орны дор хэдийнэ харьсан эмээ минь надад өгсөн хадаг чинь хонгхон байдаггүй. Намхан явсан миний сэтгэл хүртэл ганцсан байна. Самбай хадагны хаан гэвч эмээ санаа гэж илүү сайхан хадаг байх юм аа. Харсан болгондоо таны дээдлүүлэн барьдаг хадагны оронд хүндэл сайн санаж явъя та. Яг л тань шиг бурхан шиг Яхвэ энэ орчлонгол хайрлаж яваад буцъя та.